Өөрийнхөө ч өрөөлийн ч амьдралд гол дүр нь байж өнгөрсөн хойноо ч ирээдүйд оршиж чаддаг. Хүн чинь төрөөд бүтэн босдог, бүтэн хүмүүс байхад бүтэн төрөөд бүдрээд буцаад босдоггүй, буруугаа хасдаггүй хагас хүмүүс ч бий. Адилхан ялгаа байхгүй, яг адилхан усан хэвлийд бүрэлдэж цусан хэлхэнд бүрдсэн атлаа. Уул шиг явах нэг нь ч байна. Үүл шиг хөөх нөгөө нь ч байна. Сайхан амьдрах нь наршаанд бүрэлдэж муухай дуусах нь шавхаанд бүтдэг юм биш ээ. Яг адилхан ихсэнд сунан ургаж, яг адилхан эх хүнээс сугарч унадаг. Нэг нь өгсөж дэвлэх хүчтэй, нөгөө нь өлсөж хэвтэх хувьтай, нарны насны цогц жаргааж нүгэл буяныг үлээ хураадаг. Амьдралын тайзан дээр нэг нь алга ташуулж байхад ард нь амаа барьж хөшиг татах нэг нь ч бий. Өөрийнхөө амьдралын туслах дүртэй хүн өрөөлийн амьдралд гол дүр бүтээхгүй.